За сайн байцгаана уу үзэгчдээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдрийн зорчноор за фитнес дасгалжуулагч за Рокки маань оролцож байгаа. Рокки өөрийнхөө хувьд өөрийгөө дэлгэрэнгүй танилцуулаач. За өнөөдөр сайн байцгаана уу. Юуны төрөд намайг яажлахтаа подкастаа урьж оролцуулж байгаа. Triple-A-ийн хамт олон багтаа баярлалаа. За намайг дөрж намж мэдээ. За CrossFit болохоор дасгалжуулагч тамирчнаар ихэвчлэн Рокки гэдэг хүмүүс дууддаг тийм. За миний би болохоор сүүлийн 2018 онд төлөвлөсөн улсад яг бентамын чиглэлээр бакалавраас сүүлсээ төгссөн. Тэгээ сүүлийн яг нэг тасралтгүй 6.5 жил CrossFit гэдэг спортоор хичээлээд олон улсын тамирчин заамун тасгалжуулагч гээд ингээд явж байна. За тэгээ Монгол дээр одоо 8 сар болж байна. Яг одоогор ган спорт центрийн CrossFit-ийн ахлаг тасгалжуулагч гэсэн. За ийм үүрэг хариуцлагатай явж байна. Яа. Тэгэл нэлээд туршлагатай ахна шүү дээ. За өнөөдрийн хоёулангийн ярих сэдв болохоор за энэ сарын хувьд хэм бол булчин нэмэх хөтөлбөрийн одоо хөтөлбөр одоо энэ сарын турш зарлагдсан байгаа. Тийм болохоор үүнтэй холбоотойгоор за булчин нэмэх зорилготой хүмүүст зарлан хичээлж байгаа хүмүүст ялангуяа ямар зөвлөгөө өгөх зүгээр байна. Булчингийн масны. За булчингийн хөгжил, булчингийн мас нэмэх гэхээр ерөөд аюу тийм том сэдв болоо шүү дээ. За анууд ингээд догнохоо хугацаанд хөдөлөх нэг арай ойлгомжтой товчхон бас ярьж чадахгүй гэж бодчих. За ерөөд мас нэмээ тухайн одоо миний бодлоо ингээд үүсгэдэгчтэй ч юм уу тамирчтай зөвлөдг нь болохоор таны яг зорилго нь юу вэ? За булчин одоо юу гэвэл сая ингээд булчингийн хөгжил талдаа галбар талдаа ингээд булчингийн мас авах гэж төвжилт гэдэг нь юу? Эсвэл яг тэр гол тамир хүч нэмэгдүүлэх гэдэг нь юу? Тэр зорилгоо бас тодорхойлч бол айгүй амар болдог юм л гэж бодож байна. За тэгээд одоо нөө булчингийн хөгжил гэх чинь зөвхөн нөгөө нэг хийгээд байгаа дасгал одоо нэг авч байгаа жим маань олохгүй шүү дээ. Нөхөд өмнөө болохоор 3 хуваачихна. За та булчингаа хөгжүүлэхийн тулд булчингаа томруулахын тулд хамгийн түрүүнд 3 зүйлийг анхаарах хэрэгтэй байна. За нэгт нь болохоор таны зорилго хийж байгаа бэлтгэлийн хөтөлбөр. За жинтэй авч байгаа чинь тэр хөтөлбөр чинь. Хоёр дахь нь болохоор за гинцэн ачаалсан булчингаа ямар хоол өгчөөж нөхөн төлжүүлж байгаа вэ? Хоололт орж ичин тийм үү? За сүүл буюу бас нэг чухал юм болохоор амралт нөгөө нэг ачаал авсан гинцэн за нөгөө нэг ахаад ажлын дараа хоолноос шинж жил аваад тэр булчин чи одоо амарчиж ахаад нэг гинцэн булчин идэхтэй томорч хэлбэр нь өөрчлөгддөг байх нь. За энэ гурван зүйлийг анхаарах нь илүү болох гэж бодчих. За тийм бэлтгэлийн талаар нь ингээд товчхойх юм бол орж ирээд хамгийн нөгөө нэг за хүмүүс ахаад утсна буруу бачи те анхын шат, уун шат, агсын шат. Анх шатанд юу болох юм бэ? За энэ урд нь юм техникийн хөдөлгөөнүүд хийгүү юм хүнд чинь авч байгаагүй юм хүмүүс маань орж ирэхээр юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? За эхлээд юу гэдэг вэ? Биеийн жингэр саадгүй гад дээрээ сунадаг үлчдэг, төрнөөхөн сунадаг үлчдэг. Биеийн жингэр зөв сунагаад ингээд ирэхээрээ одоо нөө баг багаар техник сайжраад ихээр авах одоо бид авах ачаал чинь аяндаа бас нэмэгдж ирэх юм байна те. Одоо ихе хоосон биеийн жингэр ингээд саадгүй хор сунадаг болчих юм бол одоо ахаад нүгнэг авж байгаа би гэдэг маань би гэдэг зүйл чинь болохоор авж байгаа стресстэй байнга тасчих гэдэг зүйл юм. Одоо шилгэн бол 7 хоног бүр өдөрт 50 гар дээрээ сунаа гэж бодоё тийм үү? Эхний 1 2 7 хоног аюулгүй өөрсөлттэй булчин хөндөр ороод за ингээд ачаалт авчихна. За 3 дахь 4 дахь 7 хоногоос дахиад ингээд тэр 50-аа өдөр болго хийхээр нүгнэг бие чинь урд нь тэр 50-аа хийгээд дасцсан стрессийг мэдж байгаа болохоор хөгжил нь буураад ирдэг байх нэ. За тэр үед нь яах юм? Тоог нь өгөхөөр 50-аас push up-аа 70 болох юм уу? 75 болох юм? Гэх мэтлээ урд нь очихгүй стресс очиж тэр булчин маань тийм байна. За энэ болохоор гар дээр сунах. За ингээд бүр гар дээр сунах нь амлах юм бол одоо нөгөө bench press гэж ярьж байгаа тийм үү? За хоосон голор жин нэмэх гэх мэтлээ урд нь булчиндаа очихгүй ачаал өгөх тусам л тэр булчингийн ачаалт авах нь стресс авах нь гинтгэн илүү үүдэг юм. За энэ бол зөвхөн биеийн гар мөр цээжсэг ярьж байгаа. Бус төхөөл нуруу нөхөдөө биеийн булчингийн мас ерөнхийдөө яг л адилхан. Айл болох урд нь хийжсэн чингээл баг багаар зөв техниктэй нэмээд явах тусам тэр булчинд шин одоо ачаал очдөг бол юу гэх юм бэ? Тэгэлгүй. А тэргээд за тэргээд агаад одоо яг дасгал хийж явах бас булчин томрдог байх юм тийм үү? Ачаал авсан булчин одоо юу гэх таны ямар хөтөлбөр дагж байгаа одоо hypertrophy буюу яг хүч нэмэгдүүлж байгаа булчингийн өсөлт нь тэр school strength буюу яг хүч гэж ярьж байна тийм үү? Ингээд ихээр нөө програмууд нь бас өөр болд юм байна. За hypertrophy буюу булчингийн өсөлтөнд болохоор баг чингээр олон тоотой гэж үг юм. За хүчнийх гэж ихээр
За тэгин шалж зүү хүн бол илүү хүнд чингээр орох оролт болно. Тоон багасаад явах юм. Гэхмэчлэн бас тухайн одоо гэх юм явж байгаа газрын багц зүгээс зөвлөгөө аваад ийм системүүдийг дагах юм бол бас арай үнэтэй шүү гэж хэлдэг ба. Тэгэл байх уу? Харилцан адил хүн болгоно ялангуяа харилцан адил. За зорилгоосоо шалтгаалж ийж тэ булчингийн одоо өсөлт хөгжлөө яаж төлөвлөх вэ гэдэг шиг гэс маш их шалтгаалдаг. За хамгийн бас нэг чухал зүйл нь бол мэдээж хэрэг төрөөсөө ярьсан да тий хоолт гэх тий. За манай төрөөс бол яг энэ эрчимтэй дасгал хөдлөө хийж байгаа булчингийн масс одоо илүү томруулах гэж байгаа булчингийн масс дээр анхаарч байгаа хүмүүст за манай Herbalife компани H24 спорт коктейл гэ байдаг. Энийг бол манайхаас санал болгодог байгаа. За энд нь агуулгдсан за уургийн хэмжээ бол яг сүүнээс гаргаж авсан. За уургийн хэмжээ бол айгүй өндөртэй. За дээр нь 24 төрлийн аминд юм. За L-глутамин гэдэг яг одоо булчингийн өсөлт хөгжилтөнд нөлөөлдөг аминд юм агуулдаг учраас за илүүхээр одоо юу гэдэг эрчимтэй дасгал хөдөлгөөн хийдэг хүмүүс бол энэ бүтээгдэхүүнийг манай зүгээс бол зөвлөдөг байгаа. Тэгээ яг таны хэлжсэн сая нэг 24-гээд уурь гэдэг шүү дээ, тэ? За энийг би өөрөө бас нэг 2 сар хийж үзчихсэн. Филиппин улсын бас нэг улсын явуу шалгах тамчин яг төрж явах надад юм Herbalife-ийн гифт сертификат өгчсэн баггүй юу? За тэгээд яг нэг сарын тэр уурга бас Herbalife-аас бас нэг өөр нэг хоолныгээд нэмэлт зүйлүүд авчихсан. Яг наадхаж нэг 2-ыг нэг 45 оноо гоож үзчихсэн. Саяны үдрүүдэд санагдчих. За миний сонсчээсээр ч олон үүр тамирчид хүлэн бүх за тэгээд одоо юу гэх хөнгө атлетик юм ч юм олон тамирчид бас хэрэгэлдэх нь энэ нилээ харагддаг юм шиг. Тэгэлгүй яах вэ? Сая бас дэлхийн авраг боллоо хөл өмгий те. Тэгээд энэ дотор манай нэг Кристиано Роналдо гэдэг Португал улсын тамирч маань бас манай Herbalife-ийн гэрээтэй бас ажилладаг. За мөн өөрө болохоор энэ бүтээгдэхүүнийг бас хэргэлдэг юм хэрэглэгч нь бас байгаа. Тэгээд ялангуяа хөнгөн атлетик булчингийн мастер доктортой байх тал дээр бол бүтээгдэхүүн нь одоо бас нэлээд туршлагатай, нэлээд үр дүн бас үзүүлдэг гэдэгт бол би одоо зөвхөн ихтэлтэй байдаг. За миний хувьд хэм бол өөрөө бол 5-6 жил тасралтгүй яг энэ бүтээгдэхүүнийг өөрийн бүтээгдэхүүнд бол хэрэглэж байгаа. За ийм баг. За манай Рокигийн хувьд хэм бол бас сонирхолтой яриа өрнүүлэх зорилготойгоор өөрийн сургалтын хөтөлбөрөөсөөс танилцуулах гэж бэлдсэн байгаа тийм. Тэр талаар хэлээ ярилцъя. За тэгээд би яг мэрэгчлэрийн ажиллаад одоо сүүлийн 3.5 жил болж байна тийм. Кроссфит тамирчин гэж явж байгаа үнэхээр сонирхол за хийж байгаа чадж байгаа зүйлээ бас бусдад хуваалцъя. Ерөнхийдөө ингээд багшлаад хүмүүсийн амьдралын хэв маягийг өөрчлөх гэжсэн. Фитнес эрүүл мэндгээд ирж байгаа хүмүүс тусгаан айгуугой санагдсан болохоор бас энэ мэдрэлгийг сонгоод одоо хүртэл ингээд айгуу дуртай юм аа гэдэг учраас баяртай байна. Тэгээд өнөөдөр ярих гол сэдэв нь болохоор би билдэрийн өвдөгш хөгжлийн талаар бас өөрийнхөө зүгээс нь багагүй хэмжээний мэдээлэл хуваалцах гэсэн презентацийн билдсэн байгаа. За ингээд бид нар чи ингээд би билдэрийн өвдөгш хөгжил гэж ярьдаг тийм үү? За яг ингээд хүмүүсээс асуухаар би билдэрийн өвдөгш хөгжил гэж яг юу гэлт юм хэр хүмүүс хүмүүсийн хамгийн түрүүнд орж ирдэг одоо юу гэх юм дотор нь орж ирдэг зүйл нь болохоор гой би ха том булчин гээл нэг биеийн галбар ингээл жоохон талаас нь хардаг тий. За тэгвэл өнөөдөр яг намайг юу гэх юм коучинг сертификат авч явах ч юм уу шинжлэх ухааны талаас нь юу гэж бодсон юм бэ гэдэг тэрийг тооцох гэж байна. Тэлэх. За ер нь хэдөө англиар чи яа гэдэг physically fit за fit гээл фитнес гээл хэлдэл ярьдаг тийм үү. Тэгвэл яг библ зөв үг тэгш хөгжил гэж юу хэлсэн юм бэ? За юу гэдэг та өөрөө бас юу гэж бодчих вэ? Таны бодол бас юу вэ? Библийн өв тэгш хөгжил гэж бодоод үзвэр. За мэдээч хэрэг хүн болгоо ээж аваасаа төрөхтэй харилцан адилгүй биеийн бүтц, пропорц за маш олон төрлийн одоо хэлбэр дүрс, галбартай одоо байдаг шүү дээ, тийм. Тийм болохоор ер нь бол физиклий боёо хүнч нь байгалийн амт учраас тодорхой хэмжээнд байгальтаа басан зохицох зорилготойгоор биеийн одоо булчин шөрмөс хийж байгаа ажил үйлдэл за орчин за амьдралын хэм маягаас шалтгаалжвал биеийн хэлбэрүүд бол физиклий буюу одоо нөхцөл байдлаа болж өөрчлөгдөж идэг тийм болохоор өөрөөр хэлбэл хүний төрөлхийн биеийг бол тодорхой хэмжээний физиклий дасгал хөдөлгөөнөөр өөрчлөх бүрэн боломжтой юм байна гэдэг бол энэ биеийн таймер буюу одоо нийтийн биеийн таймер энэ спортын арга хэмжээнд бол одоо батлаад ингээ хөгцсөн байдаг учраас за фит байх буюу фитнес за боди билдинг буюу боди өгс одоо барих гэсэн үгтэй бодиг ингэж бүтээх гих мэтчлэн айгүй олон салбарууд болж хөгжөөд
За энэ дундаачсан дээр бүр нарийн болоод CrossFit, за functional training гэдэг маш олон төрлүүд хөгжөөд одоо хүний биеийн бүтцийг ерөөдөө өөрчилж байгаа одоо харагдаж байгаа байхгүй одоо энэ дэс жишээлбэл тэгэхээр одоо fit болох зорилготой буюу одоо fitness-ийн одоо сонгоод хичээлж байгаа хүмүүсд ялангуяа биеийн proportions одоо айл ал булчингийн айл ал хэсэг дээрээ илүү анхаарах бай тэ илүү өөрчлөлтийг хүсэж байна. За энэ хэсгийг сайжруулах боломжтой байна гэдэг утгаас тэнд дээр илүү ачаал өгч ачаал болж ажиллаж за мөн тэрийг хэрэгцээт амин дэм уурга хүнс төчлөөр ингэж нэг талаас нүрс усаар хангахснараа өөрөөр хэлбэл тэнд одоо одоо бүтээх процесс явагдаж байна гэж ойлгоно. Тийм. Ингэснээр хүн бол одоо fit beat-тэй байх, одоо athletic beat-тэй байх, school бол бүр илүү том болчинтой mass-ны body байх ч гэдэм нь. School power буюу бүр хит хүчний өндөр том beat-тэй. Тэгэхээр хүн бол өөрийнхөө зорилгоо тодорхойлоод төрөндөө өрх бүрэн боломжтой болсон зүйл гэж би одоо хараад байгаа л да. Аас ямар гоё хариулттай тийм хүмүүс сонсчих бас олзогч байна. За яг ингээд гол сэдэв гэх юм бол библийн өв тэгш хоогийн хөвжлөлтэй байхын тулд юм шилүү ханд 10 тийм чадрыг эзэмсэн байх хэрэгтэй юм байна. За 10 чадвар ингээд овч хоон дурдаад явах юм бол за хамгийн ихнийх нь болохоор cardiovascular endurance буюу амьсгалын эрхтэнд тогтолцоо. За хоёрт нь болохоор булчингийн тэсвэр, за чадал, уяатан, хүч, хурд, шалмаг байдал, хөдөлгөөний эвсэл, тэнцвэр болон оновчтой байдал гэсэн ийм 10 чадвартыг нэгтэй тэнцүүхэн эзэмшүүл нэг сая одоо гэх юм би бэлтрийн өв тэгш хүчтэй хоогн гэдэг юм байна. За хэвэл нэг нэгээр нь задлаад үзье л та. Аа амьсгалын эрдэнэ тогтолцоо юу юм бэ нэгдүгээр нь те. Ингээд шууд бодоод үзэхээр амьсгалыгэ бодоод үзэхгүй хүний зүрх болон ууш орж ирдэг юм байна. За одоо гэх юм гаднаас орж иж байгаа оксижен буюу хүчил төрөгчийг би хаднаас аваад боловсруулад за тэгээд хэрэгцээтэй ийдис улан ажиллаж байгаа булчин хүргэж байгаа тэр үйл явц процессыг ерөөсөө хилдэм юм. За одоо шилжих юм бол cardiovascular endurance хэдүүл ингэ жигдхэ н ууланд авирдаг тийм үү? За юу гэх юм өндөрлөг нь 1500 м ч юм уу 1000 ч юм уу өглөө нэг салхилаа ч юм уу ууланд авирлаа. За ингээд дөнгөж 200 м жоохон жигдх ууртаа алхаж байгаа амьсгатал амьсгаад авах цалах юм бол энэ хүний нэг кардионаас бахна сайжрах хэрэгтэй бахна. Бүр ингээд дэшиг хурд аваад гүйдгүүл юм бол ингээм юм бол 100-200 м алхахад бол бас л зүрхний эмгэл нь бас тогтвортой байх хэрэгтэй тийм. Тийм болохоор нэг юм cardiovascular амьсгалын эрдэнэ тогтсоны тэсвэр бас чухал гэдэг юм аа нэгтэн. За хоёрт нь болохоор булчингийн тэсвэр. За булчингийн тэсвэрийг ахаад ингээд stamina буюу булчингийн тэсвэрийг бас тодорхойлохдоо хүн чинь хоол хүнснээс энерги авдаг тийм үү? За орж байгаа хоол хүнсийг боловсруулад хөдөлгөөсөөд за хэрэгтэй цаг үед нь ажиллаж байгаа булчин одоо биеийг энергиээр хангах тэр үйл явц процессыг бас булчингийн тэсвэр гэж хэлж болох юм аа. За нэг жишээ үгэн. За бас л нэг тийм амьдралын эрүүл хэв маягтай за нэг 3 км хөнгөө нэг жигдхэн уртаа шогч одрын тийм өглөө цэсрэг төрүүлэн гараад гүйлээ. За ихний 200-300 м яваал нэг булчин маань бадараал ядраал хамрамаар санагдаад тэгвэл тэр бас нэг булчингийн тэсвэр гэдэг зүйл хэрэгтэй байх нэ тийм жигдхэн уртаа одоо биеэс гарах 100 одоо хувийн хүч чамаал гэж бодох юм бол жигдхэн 40-50% хурдтай нэг 3 км хүн бас гүйхэд ядрахгүй цуцахгүй за ингээд хөлийн булчин бадарахгүй живэл бас булчингийн тэсвэр гэдэг зүйл бас чухал байх нэ. Сэлэлт гүйлт айл ална. За 3 дахь нь болохоор биес гарах чадал гэдэг зүйл бас чухал байна. Тэ та юу н хэр чадалтай юм бэ? Хэр тэнхээтэй юм бэ тийм үү? Та юу н хамгийн өмнөд хэдэн килограмм ямар жингийг татаж дүлхэж өргөж чадах юм бэ? Тэр хэмжүүрээр биеийн бас чадлыг хэмждэг юм байна. Strength буюу чадал гэдэг зүйл говьт байдаг байна. За тэгээд дөрөвт нь болохоор уяатан. Delivery flexibility гэж ярьдаг тийм. Хүн болгонд уяатан гэдэг зүйл хэрэгтэй. За энэ тодорхойлолт нь юу юм бэ? Хүний одоо жижиг үе мөчүүд за буруу тохо мөр даша арц өгдөг шагаа гихмчлэн энэ одоо юу гэм булчингийн холбоос учраас ямар ч саадгүй одоо юу гэм өвдөлтгүй зөвөргүй эргэлдэх тийм хийхстой хөдөлгөөн механик хөдөлгөөн хийх тэрийг бас хэлдэг юм байна. За мөн одоо хэдэл ингээд булчингийн бас уяатан ярьдаг тийм ингээд тонгоовол юм бол авчдаг янз бүрийн твист эргэх хөдөлгөөн саадгүй ичдэг тэр далаацыг бас уяатанд оруулж утга юм. За шилхэн бол уяатан одоо айгүй том булчинтай байлаа гэж үү тийм үү. За ингээд гойны артлын булчин том хөгжсөн гэсэн мөртөө булчин жоохон хөшөнг хатуу байх юм бол доошо тонгоогод газар одоо гар өрөх байх юм бол тэр хүн уяатан бас биш байх нэ тийм үр мөчнөөс гадна нөгөөний булчингийн агшиг сунах тэр одоо юу гэх юм хэмнэл талаацыг бас уяатан дөрүүлдэг юм байна.
цаагийн атан хүн чухал байх нь. За тавтан буюу power буюу хүч. Гэрэл бас монголоор хэлдэг те. За түрүү хэдүүлээ чадал гэдээ ярьсан. Одоо хүч бэр гэдэг хүч гэж ярьж байгаа. За хүч гэж юу юм бэ? За хамгийн богино хугацаанд биеэс гарах тэр их хүчийг одоо юу гэвэл бэр гэж хүч гэж байгаа те. Дисэлттэй дээр гарч байгаа. Богино хугацаанд хэр их хүч тав гаргаж чадах вэ? За жишээлхэн бол 100 м спринт гүй гэж бодъё хэдүүлээ те. За 100 м-д А-аас Б зэрэг хүртэл 7 секунд, 8 секунд. Тэр чинь хамгийн хүчээ 100% чармалтай явж байгаа тэр хүч мөн үү? Тэсэлт юм тий. За одоо шинэ бас сайн жад хэлдэг гэж бодъё. 3-4 алхлаа. Жадыг байрандаа үлдлээ, гар савлаа шидлээ. Хэр хол тэр жадыг нүүлгэж чадна чи биеэс гарч байгаа. Тэг богино хугацаанд гарч байгаа тэсэлтийг хэлчих тий. За ангидаг байх нэ. За 6-ад нь болохоор хурд гэдэг зүйл авах нь спид буюу хурд. За ерөнхийдөө биеэс гарч байгаа тэр хурдыг хэмжих нь. Та хэр богино цайд хэр замыг туулж чадах вэ? А цэгээс Б цэг хүртэл 400 м, 600 м гих мэтлэг биес гарах тэр хурдыг бас тий тодорхойлох нэ. За дараагийнх нь долоод нь буюу agility шалан байдал. За ерөнхийдөө хурд шалан байдал хоёр юугаар ялгаад тань бэ? Хурд гэдэг зүйл нь болохоор А цэгээс Б цэг ч юм уу биес гарах тэр хурдыг хэлчихвэл одоо шалан байдал нь шилжилтийн хөдөлгөөн. Хөдөлгөөнөөс хөдөлгөөн нь шилжих тэр хөдөлгөөний бас шалан байдал гэдэг байна. За жишээлхэн бол badminton агааны теннис ингээд стандарт талбай дээр тоглоё гэж үү. За бөмбөг альт зүг дэрж болно тийм үү? Хоёр хажуудалтаа урдаа хойноо за нэг 45 градустай ч юм уу. За тэр яг бөмбөг ирж байгаа цайд хайлуулах тэр шилжилтийн хөдөлгөөнийг тэнцвэрээ алдахгүй тэр цаг тухай буланда очихыг шилжилтийн хөдөлгөөн гэдэг. За 8-д нь coordination буюу хөдөлгөөний эвсэл гэдэг зүйл бас хүн чухал байдаг байна. Хөдөлгөөний эвсэл гэж юу юм бэ? Олон жижиг механик хөдөлгөөнийг нэг бүтэн хөдөлгөөн болох. Одоо юу гэх юм? Суултаа дүлхэлттэй гэх мэтлээ хоёр болон түүнээс дээш үе юм уч биеийн хэсэг одоо ажиллаад нэг хөдөлгөөн бий болгож байгааг хөдөлгөөний эвсэл. Одоо юу гэх юм? Спорт болгон дээр ч юм уу бүх зүйл дээр л хөдөлгөөний эвсэл гэдэг тийм сагсан бөмбөг, хөдөлгөөний бөмбөг залах, гарын байрлал, хөдөлгөөний байрлал за нүдээр баринжаа авчийн хүч хэмжээнд гих мэтлэн альбуу зүй болон дээр механик техник хөдөлгөөний эвсэл бас чухал гэдэг байна. За 9-т нь болохоор тэнцвэр. За хүн болгон тэнцвэр хэрэгтэй байна тийм үү? Босоо цогтой хөндлийн төв болоод тэнцвэрээ алдахгүй зогсох. За жин өргөх толгой дээр жин гаргах, за усан цэлэх гих мэтлэн нэг хөдөл дээр зогсох. Энэ бүд хүний биеэс одоо юу гэдэг хийлийн одоо энэ корсг ашиглаад тэнцвэрийг бас баланса олж идэх болохоор тэнцвэр гэдэг зүйл одоо гимнастик гэж хэлдэг сайн мэдэн тийм үү? Гар дээрээ явдаг, гар дээрээ догтдог. За агаар дээр янз бүрийн хөдөлгөө хийдэг тэр болгон дээр тэнцвэрийг айгүй гой баланс ч өгдөг бас харагддаг. За 10-д буюу хамгийн сүүлийнх нь болохоор оновчтой байдал гэдэг бас юм чадвар хэрэгтэй байх нэ. За энэ юу юм бэ гэхээр оновчтой байдал хэдүүл сагсан дээр бас харддаг тийм үү? За 3-ын жанаас за тодорхой хэмжээний бөмбөг барьлаа. За нөгөө нэг кольцороо байдлыг шийдэж байгаа тийм сагсан самбарлуу тодорхой хэмжээний диаметрлэг бөмбөг шийдлээ. Бөмбөг тэр кольцоонд орч ивэл оновчтой байдал мөн тийм үү? А гэх мэтлээ. За нам цум 30 метрийн зайнаас за нэг таваа гэд бай бай гэж үү тийм. За сумоо онллоо. Дээр одоо юу гэдэг баримжаа авлаа. За хүчээ тавилуу тавилаа. Тэр сум яг улаан дээр онж ивэл оновчтой байдал мөн үү? Гэх мэтлэн бас спортод хов хүндээс оновчтой байдал гэдэг зүйл хэрэгтэй байдаг ах нэ. За ерөнхийдөө энэ 10 чадварыг жигтэн эзэмсэн өөртөө агуулж байгаа нэг одоо шинжилгээ ухаан бие бэлтрийн өв тэгш хөгжилтэй хөв хүн юм биш үү гэж тодорхойлж байна. Тэгээд ингээд хараад үзэхээр зөвхөн том булчинтай хүнийг тэгдэг юм байна. Зөвхөн хурдтай хүнийг хэлдэг юм байна. За ерөнхийдөө эдгээр чадварыг жиг бүр төгс биш юм аа гэхэд жигтэн өөр хэмжээнд хөгжүүлсэн. За ингээд хараад үзэхээр бас ингээд тайлбарлаж байна. Ерөнхийдөө энэ 10 чадвар хүн болгонд байх ёстой бүгд хүмүүс гайхчих магадгүй тийм. Юу, эрүүл байж бол одоо юу ч хүчтэй байж болох юм шүү. За бас энэ 10 чадрын хувийг хов хүн заавал эзэмших ёсгүй байтам байна. Гэхдээ хов хүн бүртээ жоох хөөгдч бай, дундаж насны залуучууд ч хөвшин буураач бай, энэ дөрвийн дөрөв нь яа харахгүй эрүүл мэндийг дэмждэг тул энэ дөрвөн зүйл хүн бүрт байх ёстой гэдэг юм. Энэ дөрвийг хэдвлээ тасгал хөдөлгөөний амьдралын хэм маяг хөгжүүлж явах ёстой гэдэг юм байна. За энэ дөрвөн нь юу юм бэ гэхээр амьсгалын эргэн тогтцооны төсвөр, чингийн төсвөр, чадал, уяатан гэдэг дөрвөн зүйлийг байнга өөртөө одоо айл болох сайжруулах тогтмол одоо юу гэх юм сайжруулж явах ёстой гэдэг юм. Ягаад гэхээр хүн болгоо амьсгалдаг үү, тийм үү?
Цагдаа гаднаас хүчил төвөгч авч ийн. За одоо булчингийн төсөв бид нар чи өдрө болгоом л ажил сургууль хичээл гээд нэрийг зарцуулж байгаа болохоор бас тэр чинийг булчин ажил чинь булчингийн эрүүл мас хэрэгтэй байхад за тэгээ чадал гэдэг зүйл өдрө болгоом бас бие авч явж байгаа газраас юм өргөж байгаа төлөж байгаа гэх мэтлээ би эрүүл булчингийн мастай байх хэрэгтэй байх нэ. За тэгээд төсөөлөх дөвд буюу уяатан. За 90 нас хүрсэн ч гэсэн 100 нас хүрсэн ч гэсэн бид нар өөрсдөө суух хэрэгтэй тийм үү? Суудаг, хэрэгдэг ямар ч хүний тусалцаа байхгүйгээр газраас юм авчдаг, дээшээ юм өөрчдөг гэх мэтлээ уяатан бүх хүмүүс хэрэгтэй байдаг юм. За энэ дөрөв болохоор ямар ч насны спортын хүн биш ч байсан, тамирчин биш ч байсан ингээд мэрэгжил нас хүс харгалцахгүй бүгд бас хөгжүүлэх өөртөө эзэмсэн байх хэрэгтэй гэдэг. За үлдсэн нь болохоор тухайн хувь хүний зорилгоос хамаарат одоо нэг хүүч, хурд, шалан байдал, хөдөлгөөний өвсөл тэнцэр оноочтой байдаг болохоор хувь хүн зорилгоос хамаарат бас нэг бэлтгэл сургуультаар ингээд цаг гаргаж ийм бас хөгжүүлдэг зүйл юм байна. Тамирчин хүнд энэ 10 аруула байх юм бол нүүн бус төсөлтөжөөс арай илүү чадамжтай тий тэнцвэр нь илүү хурд нь илүү гэх мэтлээ амжилт нөгөө нэг энэ бүр жижиг юмар хэмжигддэг болохоор бас тамирчдад илүү бас үр өгөөжтэй байд юм аа. За ингээд маш сонирхолтой бас яриа өрнүүлсэн маш сонирхолтой яг хүний бий байх хэвээр 10 зүйлийн талаар маш дэлгэрэнгүй ярьсан. За кроссфитийн оо зөвлөх алах зөвлөх багш Зорокид маш их баярлаа. Уучлаарай баярлаа. Чи үзэж байгаа бүх хүмүүс манаас энэ 10 зүйлээс аль нь өөрт чи илүү бас хөгжиж чинь тийм бас анзаарах зүйлэх зүгээр баг. Аль нь илүү баг байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл үүтгэж байханд бол аль болохоор энэ бүх 10 шинж чанар бол тодорхой хэмжээгээр хүмүүст бол байх ёстой гэж үзэж байгаа тийм тодорхой хэмжээ. Тийм учраас аль баг хэсгээ бас хүн хөгжүүлэхэд бас тодорхой хэмжээг анхаарал их зүгээр санагдлаа. Тэгээд урилгаар урилга хүлээж авсан Рокид маш их баярлаа. Ингээд бас нийт хүмүүстэй хандаж юу гэж хэлмээр байна. Юун дээр илүү анхаарах хэрэгтэй вэ гэдгээ төсөөлийн үгийг бас өрсчихэ. Үлдээ. За маш баярлаа. Бас яриндаа үл сонирхолтой сэдв үүнийсэн танаас маш их баярлаа. За тэгээд хүмүүстэй хэлэхэд хэлэхэд үү те. За юм зөвлөжлөхэд юм фидо дасгал хөдлөнгө гэдэг ч юм болохоор заавал ингээд дуртад руу хийх ёстой зүйл биш шүү. Хамгийн гол нь биеийг одоо энэ 10 чадрыг ч юм уу эрүүл байхын тулд хүн ямар ч спортер хичээсэн болно тий. Та альд нь илүү дуртай байна? Тэрийг хийгээ та илүү кайф авч чинь үү? Тэрнээс шилтгаалж та тэр спортоо сонгороо. Заавал хүмүүс гоё бидэд болж ингээд бодыг сонгох биш. Заавал хүмүүс хурдан болж ингээд сагсан бөмбөш. Та юу тий өглөө болгон гүүгээд гимнастик хийгээ зариад хийгээд гэсэн эрүүл фид байх бүрэн боломжтой. Гэрийн нөхцөл биеийн жингээр гэсэн бүрэн боломжтой. Аль өөрийнхөө амьдралын хэв маяг тохирсон өөртөө тийм аз жаргал кафе өгсөн тэр дасгал хөдөлгөө спортоо сонгороо гэж хэлмээр. За тэгээд нэг тууштай дасгал хөдөлгөө хийгээд ирэхээр чинь ахаад нэг өөрчлөлт гарахар чинь нэг зөв хоолтын талаар гээ зөвхөстэй амралтын талаар хүмчүүрээ яваандаа суралцаад нэг тууштай байдлын үүдэнд гой үрдэн гардаг шүү. Яг бас юм цаг тахлын үедээ тэр танаа багуулах хамт олон жишээ боё яриа үргэлээд нэгтлүүднээс зөвдгөө аваад хүмүүстэй мотивац өгч байгаа бас аюу таалагч чинь тийм. Тэгэхээр хүмүүс чи одоо 100-ны гой дэлгэр цаг ирж чинь гадаа гарсан чи залбар юусан чи ерөөдөө хуу хөний хөвчл талаас ингээд аюу өрөвөжтэй санагч чинь. Аа маш баярлаа энэ дугаард оролцсон. Рокито спортын бас өндөр амжилтыг бас хүсэн ерөөё ингээд анхаарал авсан үзэгч та бүхэнд маш баярлаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. За баярлалаа. Баярлалаа.